Түүний дотор бол энэ Хөсгөл аймгийн засаг дарга энэ үндсэн хуулийн цэцээр ус энэ ямар учиртай юм бэ гэж асуулыг яриад байна л да. А бид нар бол тайлбарыг хэлж байгаа. 2018 оны 4 сарын 6-наас хойш Хөсгөл аймгийн засаг дарга Гамболд бол ихэнх түтгэлцсэн байгаа учраас түүнээс хойш гарч байгаа бүх эрх зүйн актууд хүчин төгөлөөр бус гэдэг тайлбарыг бас газар дээр нь өгж байна. А дээр нь 2020 онд Ардсан нам сонгуулийн мөрийн хөтөлбөртөө ямархуу байдлаа орон нутагт юу ярих юм бэ, юу хэрэгжүүлэх юм бэ гэдэг бас гүшүүд саналаа эхэлж байна. Үндсэн хуулийн цэцээр цэцийн дүгнэлт гараад тухайн өдрөөс буюу 2018 оны 4 сарын 6-наас орлогчтой ажиллаж шилжүүлэх ёстой. Асуудал бүрэн шийдвэр гартал. А энэ маань юу гэсэн үг гэхээр их суудлын хурл болно. Тэр хүртэл бол ихэн дүтгэлцсэн. Ямар нэгэн захирам шийдвэр гаргахгүй байх ёстой гэсэн үг. Орон нутгийн иргэдийн орлогыг хэрхэн нэмэгдүүлэх тал дээр саналуудаа хэлж байна. Жишээлбэл одоо тухайн орон нутгийн сумын онцлог таарсан ямар жижиг дунд аж ахуйн асуудлыг одоо хөгжүүлэх хөрөнгө оруулалт юу хийх хэрэгтэй вэ? Тэрийг бол иргэд их ярьж байна л да. За, Монголын сонсоо нээлттэй энэ маань гол зорилго бол одоо намын үйл ажиллагаа шинжилгээний явцыг идэвхжүүлэх. А мөн 2020 оны улсын хурлын сонгуульд амжилттай оролцохын тулд иргэд сонгогчид, намын гишүүд, дэмжигчдийн санал бодлыг сонсох ийм хүрээнд явж байгаа зорилготой юм байна. Ерөнхийдөө бол өнгөрсөн 3 сард намын аймгийн намын хороноос зохион байгуулсан намын шинжилэл анхан шатан тэмх уулзалт, мөн Монголын сонсоо уулзалтаа ижил ийм уулзалт явсан. Хөсгөл аймгийн 23 сумаар тойрсон байгаа. Миний бий бол үндэсний бодлогын хорооны гишүүнээр дөнгөж сонгогдоод хойд чиглийн 13 сумаар намын аймгийн намын хорооны удирдлагуудтай хамт тойрж иргэд сонсогчдын санал бодлыг сонссон. Энэ утагийн 2-р удаагийн уулзалтаар ингээд явахад бол гишүүд, дэмжигчид, мөн сонгогчид нар маань иргэд маань ерөнхийдөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж байна. Шүүмжлэлийн санаачлалууд бол их тавигдчих байна. За, Монголын сонсыг гэсэн нээлттэй өдрөлгөнд манай сумын намын гишүүд, дэмжигчид, үе үеийн ахмадууд, залуучууд бүгдээрээ оролцож манай нам одоо ил тод нээлттэй шийдвэрээ хамтарч гаргадаг, бодлого баримтлсан, иргэдээ сонссон ийм нам гэдэг нь бол энгээр бас харагдаж байна. Тэгээд өнөөдрийн Монголын сонсыг гэсэн намын нээлттэй ардсан намын нээлттэй өдрөлгөнд одоо манай намын гишүүд, залуучууд, дэмжигчид ирж оролцож байгаа нь бол одоо мөн одоо намын бодлого зөв явж эрэгтэйгээ ойрхон гишүүдийнхээ үгийг сонсдог болсны баталгаа юм а гэж бодож байна. Ер нь одоо цаашдаа Ардсан намын бодлого бол ил тод нээлттэй болж шинжилтийн хүрээнд олон асуудлыг орон нутгад зохион байгуулж намын одоо дарга, намын одоо идэвхтэн сонгуультууд бол одоо энэ үед тасралтгүй идэвхтэй чармаалтаа ажиллаж ард иргэдэд одоо намын бодлого сурталчлан одоо таниулж байгаа нь бас энэний нэг тод илэрлээ гэж ингэж бодож байна. Мөн одоо намын Ардсан намаас зохион байгуулагч орон даяар Монголын сонсыг гэсэн нээлттэй удирдлаг зохион байгуулагдаж байгаад бол намынхаа гишүүд дэмжигч өмнөөс бас талархал дэвшүүлж байгаагаа илэрхийлж байна.